юуг нүвэ цагаан гартаа хүмүүс жидүү гэсэр үзэжэн чинь үү? Хуульч хүн хулгайч хүн хоёр ялгаатай. Хулгайч хүн чанга дуурдгүй, хуульч хүн шударга усны талд чанга дуураад чанга ярьж явах хэвээр зарчимтай байх хэвээр. Би Содбаатарыг салбарын хувьд сайн ажилласан байх гэж бодож байна. Хэл амгүй залуу хүний хувьд ч гэсэн гайгүй ажилласан байх. А нэг зүйл дээр би бас дэмжиж байгаа, ер хүн шиг юм да гэж. Эхнэрээ танихгүй гэж хэлээгүй. Эхнэрийнхээ өмнөөс хариуцлага үрж ядан баярлчаа. Бусд нь бол эхнэрээ танихгүй, нөхдөөгөө танихгүй, найзыгаа танихгүй, компаниа танихгүй болцсон шүү дээ. Бүр хошин шок шиг юм болсон. Өнөөдөр та нар яагаад энэ хэргийг утаашруулад байгаа юм гэж шалгыг 5 хүн ороод ирэхэд бүгдийг нь үгүй гэд аваад үлдсэн шүү дээ. Өнөөдөр тэгээд энийг авч үлдчихээд юу явуу шалга гэдэг байгаа. Дархан ирэхдээ энэ сууж байгаа хүмүүсээ шүүхээр явуулахад ч хэцүү байдалтай болгочоо. Тэгээд шалгахгүй байх хэрэгтэй юм шиг яриад байгаа. Бүү 1000 гаруй төсөл орж ирсэн. Та нарын аймагийн хүмүүс тэр 1000 дотор явж байгаа юм байлгүй. Албан тушаалаа ашиглаж, мэдээллийг ашиглаж өөртөө давуу байдал тогтоочихоо тэрийг өнөөдөр ёс зүйтэй байх ёстой юм шиг яриад хэрэггүй. Хуульч хүн зарчим барих ёстой, хулгайч хүн дугаах ёстой гэж байгаа. Хулгай авсан л бол айл болох намхан бай гэж байгаа. Айл болох жижигхан бай. Айл болох дугуй гэж байгаа. Доромтод миний бас нэг найз байдгийн. Надаас бас жидүү байсан. Гэхдээ би жидүүгийнх нь өргөдлүүдийг өгсөн. Авсан бол би 10% нь авахгүй. Авуул авилга. 10% нь авахгүй шүү. Энд чинь авилга байхгүй юу? Зарим нь 50% нь авцсан байлээ. Зарим нь 50% нь авцсан байлээ. 100%-ийн хөлс юм уу, юуны хөлс юм мэдэхгүй. Зарим нь худлаа. Хевлэл дээр бүх юм чинь байж байгаа. Хевлэл бас худлаа бичгүй ээ. Сая зарим нь юу гэдэг уул уурхаар оруулсан байлээ. Зарим банкныхаа өрөөг төлсөн байлээ. Улсын ерөнхий прокурор худлаа хэлэхгүй ээ. Ороод ирэхэд бүгдийн танарт хэлсэн. Би бас энэ ерөнхий прокурорыг хуулийн байгууллага ажлаа хийгээд тэгээд хуулийн байгууллага ажлаа хийгээд ороод ирэхэд битгий ажил гэх хүнээ татчихад дараа нь хуулийн байгууллага юугаа хийгээд байгаа гэж ярьдаг чи. Ичмээрээ. Өмнөх өгүүлбэр дараагийн өгүүлбэрээ өгөөсгөл тэр жигтэй худлаа байдгийн. Би юу гэж хэлж байгааг бол өнөөдөр зээлийг би үүсгэж байгаа юм биш. Жижиг дунд үйлдвэрийн зээлийг буцаага төлчих болно. Зээлэл юм чинь. Бизнес хийж байгаа юм чинь бас зовж байгаа зүдэрж байгааг ойлгочоо. Би гемтрийг эсэр үүсчихэ. Ашиглангийн гемтрэг, мөнгө угаах гемтрэг, залилангийн гемтрэг дээрэс нь хамгийн аюултай нь юу гэх юм бол авилгалын гемтрэг. Ийм юм хийчихсэн болохоор нь би энэ андуудыг хэдийгээр та нартайгаа олон жил хамтаагаа уулзраас эсэргүүцчихэ. А Содбаатарын хувьд бол тэгээгүй юм байлээ. Содбаатарын хувьд бол эхнэр нь бизнес хийх гэж явж ирсэн. Эр хүний хувьд одоо эрийн хугацаагаад эхнэрээ эвгүй нэр дөрө унгааж гутаалгаад яах вэ? Би ёс зүй гаргая та гэд унжаа юм билээ. Тэр утгаараа бол би Содбаатар бол жинхэнэ мужик юм да бас болж энэ доо энэ хүн гэж. А манайхан бол дүүгээ танихгүй байсан. Наранхүүгээс дор шүү дээ. Наранхүү чаар нь яадгийн гэсэн маягтай эр хүн шиг загнаад ирсэн. Зарим нөгөө одоо шударга ёс ярьдсан. Тэгсээр нэ жидүүг мэдхгүй царайлал ингэж болохгүй миний найзуудаа. Ард түмэн чинь дүнгээ тавина.